Үзэгч та бүхэндээ шинэ оны мэндийг дахин хүргэе. X Music хөгжмийн хөтөлбөр маань ийхүү эхлэж байна. Бидний та бүхэнд хүргэх хамгийн ихний клип бол нэгэн залуугийн бодит амьдралаас сэтгэлж бүтээсэн клип юм. Гол дүрийн залуу маань ганцаараа амьдардаг гой нүр боловч тэр ганцаардах мэдрэмж огт төрдөггүй. Харин ч эсрэгээрээ хажууд нь нэг сайхан эмэгтэй байгаа юм шиг санагддаг гин. Жухам яагаад ингэв юм бол? Үзэд үзэгч та бүхэн гайхаж магадгүй. Яагад гэвэл энэ залуу өөрийнхөө ховд хорвоогийн төгсгөл иржээ гэж бодоод миний сүүлчийн хүсэлтийг биелүүлж өгөөч тээ гэж гуйсны дагуу нэг студийнхэн энэ клипийг хийсэн байна. Харин хамгийн сонирхолтой нь энэ залуу маргааш л тихэд хоёр хөл дээрээ босоод ажил руугаа гүгээд явчихсан л гин шүү. Хүнде тасдаг хорво хайрчин данта үгүйлнэ зүсэрэчин нулимсэнд бүрэлцээ зүрх сэтгэлээрээ чамаага үгүйлхэлээ Чишүн чиний амдрын шиг богинох байсан Сүчишүн чиний үсэрэн шиг тотхон байсан Сүчишүн эргэж уулзгаар болцоо өглөг хүлээсэн эцэг учрал гэдгийг хин хин ч мэдээгүй Сүлчишүн чиний амдрал шиг богинохон байсан Сүлчи чимээгүй сарн шиг тотхон байсан Амааны батныхам яваа төглөө хорги Эцэн учрал гэдгийг хэн хэнэн мэдсэнгүй дахо Хүний нутгийг зорж, холын аянд гарч байгаа хүүдэд зориулсан аавын тухайд одоо та бүхэндээ хүргэе.
Энэ дууны үг хүний сэтгэлийг торгон уцыг хөндөх гайхамшигтай өвдөлтөд болсон бөгөөд Монголын ард түмэн та бид бүгдээрээ нэлж хамтдаа үгийн цохиосон гэдгээрээ онцлогтой юм аа. Алсрах, алсрах, холын газраас Авиган хаяхан санхима Авин бит хүнтэд танилцаарай Ахтни бит газар үц гэсэн үгтэн бодогдан Ховрон, ховрог, эндерлин дон Барин сүүл явахар батгны толгоё Танган хүнд гарих нэмээ Айлгүйгээс хамаргүй индээр Зураг зодон хоёрыг холоос харж Яваарай миний хөө Нирэн дотро Мого нирэн гадна Гай газар дорос Гахамадан дотрос Саний дагул сарни гирэн Мог дагул могой хорда Сивтэхгүй гэсэн бэ хүчин хичээч явна Энэ амьдралд хамгийн сайхан Халуун дулаан мэдрэмж төрүүлдэг зүйл бол яхарахгүй бидний гэр. Гэхдээ энэ ойлголт хүн болгонд харилцан адилгүй байдгийг манай дараагийн клип харуулж байна. Дэлхий чимсэн утгаан гэсэн Кэчгэр Дэхэнжи гойсон гэртэй гэрлээ Гэчгэр чухум Хаар гэрэлцэн нүхтон дуцаар Гэчгэр чухум Халууд үгсэн гэртэй гэрлээ Ийм хабасан нэн сансаа Көзгөрч хүм хон нүг тодон ярсаа Ирлээ Ховур сайхан нүхтөө зорсоо Хамны айдал хавал Хотол цугсан гэртээ ирлээ Зэдэ би энэ дутыг Намайг хүлээсэн бүхнээ сансаар Наран хонцсан гэртээ ирлээ За өглөө нэг бадам захалч Хорин холоо санан сансаар Хавууд үгсэн гэртээ ирлээ Хорж болохгүй 20 насыг хорж болохгүй харин зарим зүйлийг хийж өлнөө сайж болохгүй энэ дөг зөвхөн 20 наснаас болдог гэж бодож байна. Тэгвэл том энэ дөрөл. Өдөлж яваа нас гэсэн 6 цэглэлээр дүүрэн байдгийг нотлох гэж нэг юм ээ найзуудаа клип хийлгсэн байна. Тийм ээ. Духан төрчлөөс бий болж байна. Харин зүрхэн төрчлөөс битгий тоторог гэж энэ юм ээ надад амжилт хэлсэн юм шүү. Yeah, yeah, yeah.
хорж болохгүй даднаас хорж болохгүй даднаас хорж болохгүй даднаас хорж болохгүй сайн зүйл фейсбүүкээс хайж болохгүй залта байгаа гэрээ хойдоо мартагийн хутган дадныг бүргээрээ дөргөж явуулгаа бол намаг үтгий цагна намаг үтгий хөндө хүсмөрөөдөл зүрх сэтгэл юм жана бид шүгүү гэхдээ зүнэг хүн биш залта байна гэдэг ийм амархан юм биш ингэж болохгүй бас тэгж болохгүй хамгийн амар юм гадуур тэнж болохгүй өөрөө ирэхгүй үеийн хөрхөн үгэн дурсан сарчин нэгсэн гэж хүүхдүүдэд дурсан ээ танад аднаас их хорж биш тайлж гарсан миний насандээ танад ч гэсэн сайн жоон хэдөө цагаа хэдөө сонгруу дийг орж болохгүй аднаас дээрээ байгаа гэж Лавтай зовонсон бараа Со энэч гөр фай хашаж хамаагүй хажигч оржгүй мэр кинес хараад бусд юм бил газар дуугүй мэр татнас нь би чамаг орхих хүсгүй байна хамгийн ойрын түрүү хонох жүүч гэж хүрхгүй ягаад ч бүүмэд хатас сууж болохгүй бас минь хош мусад клаб болохгүй ганга дэхтэй хөвчүүдээ зов анаг сайхан гадаа сумдаа зуба уухадаг сайхан хатас бутам жаар зуга жүйхийгтэй танилцаа зубаар сайцаа фейсбүкэр хайцаа зухаар зуда хийгээч турсан бол хэлэг татнас эгэдрэх дахиад олдохгүй хэзээ юм үүд түд тадэг зүгэр сухаа бол ярандырсын олон задаа замаас явах замаа олый клипнес та бүхэн ирч үчиг мэдэрч чадсан байх. Ингээд ирх хондоо ад жаргалаар дүүрэн, инээд баяслаар бэлхэж явах болтугай. Баяртай үзэгчтэй.